So, ганцдаа late night одоо let's play some Dota. Кайшин оймаа тоглоол гэдэг. За баярлаа. Бас шийдэж дээ. Чи нэг үзвч цугацлаа байж та. За хэллээ. Яа, одоо энэ тоглоомыг тоглох амар удаж чаднагаа. Боо тавиал эхлэе да. Би ч яж чад бүр сүүлийн хитэн гээ бүгд тажигдчих. 4 8 гээ байж. Би бүр 1500-аас бага rank байгаа юм. Focus up. Shrek Panda como амар кэри юу юм бэ? Энэ тач нэ. Лайв стил рүү. Гэртэрэх бол Мэн чи нэг мөр
ladder мөрчлээ. You know what the fuck is up? You know what the fuck is up? You know what the fuck is up? Европ юм уу юм? Би Японд байгаа штэ. Аа, тоглоно. Йой. Йой. Брат, 1500-аас баг рангтай. Хэлбек нэрээ амар өндөр рангт болсон байл шүү дээ. 1200. Надаас өндөр гэж чаа. Тоглож чадах юм байна тоглоо. Сайн матери.
Lucky boy. We slide. Wow, Lane Fix хүчж байгаа юм уу? Зөөц шиг. Алтар нэр халтар цаас их нэрэн чигтэн дарн жицэгтэн too nine oh is too much keep grind hello you stuck ёо маа ТП маа л шрак ТП цаалууд болно гэж юм. Ийм болохоор би дата тоглох дорго гэж юм. She gave me it, I call it headshot. 10 out of 10. Өөрөхгүй пүүсэн. Бичэс бичэн бонеро. Юу ботнод вэ гэхгүй. Маал ишрак бүр хоёр өгчлээ. Юу гэж чи энэ боломжтой юм уу? Намжор ма бүгсэн дөөчих. Би бүр давр чаан. Хайцэрла. Яах чагаа бэ? Энтэй болохоор хэтэрхий ордон цагсан гэж юм. Йоо,
Альбек, Fire Rank Player. Юу айдлээ чи надаас өндөр ранктэй жиж. Надаас өндөр ранктэй тоглох чи ингэж бичих боломжгүй шүү. Хоцорхон бүр сүлдээ. Орой бүр хэрэлдэж өвдрлээс эксэр залхамаар байна хуршүүдээ. Цэцэрлэг байхтай захисгороо гарч ирсэн нөхөр шүүдээ. Охтуудын тал нь яахан тал нь хөө. Аагаар бүслэлсэн шүү дээ. За, мэдээлэлтэй. Би тоглолмоор ургаа тэгээ тоглол та. ТП ороод ирсэн гэж. Наашиг үгэч. А дипик бүр дэл шиг өнэ. Агийн найзаараа бүслэлж байгаа би биш. Хадлаа яриа л аим шигтэй тоглогч гэж байна. Ёо. Альбек бурхны төвчний тоглогч гэж байна шүү дээ. Хахаха татлаа юу гэж вэ? Монголын төвчний тоглогч хийж байна шээ. Монголын топ бор кэри плеер аа. Ботнодын борхон. Үнэ да ботнод нь ургаа итер орно шүү дээ. Хэр байхалаагүйсэн ба. Сүрсэн. Баттай хаос шааж дараа гэж хаждаг хүн гэж аач. А ургаа итерийг бүр маш амархан очнос тэ. Ургаас дэлхийн төвчний тоглогч л та. Миний хоёр шүтэн ингэж байгаа хоёр. Зүгээр л харин яа жисрэг баг болох хэлээ хоёр бурхны хавд ус хоёр тэг гоо нэг баг бол штэ а хадл зэрэг нийлүүлж байгаа л хожин өстэ яг 1000 халибек 1000 халибек шиж 1000 ургаа бэлгөө 2 нийлээд 1 халибек гэж байгаа чи. Яа, юу гэдэг дуу яваад байна аа. Сас сас. Зөлхөөс залхуу өрөө шийтгэл. Ямар бүдүү юм бэ ДП? Үе бит та тэр хоёроо алдаад байна шүү дээ.
Уу, ингээ фармда шаач юм уу? Ямар гайхамшигтай биз та нар бид нар. Тийшээ очио могоо заогоо заац шааж. Апта офлайн шаац мэд чи. Эсвэл яагаад чи баатар алж чадахгүй өстэй. Шрак нэмэт. Энэ бүр яг шаардлалтчжээ. Йоо. Арай бүр гатчихжээ. 21 лаас бас. Аа, DP-г алсан. Болж байна. Татар таагтай. Энэ юу вэ? 290. Билгүнгөө 51 шаага хайчаараа. Би 51 шаадаг юм биш үү? Хоёр зүрд ийм дөө байд юм аа. Ваа. Тэгээ хүмүүс лайк дараарай. Лайк, share, subscribe. Яг л морилинг дулцсан л гэж орж ирж байна да. Аах лэтер. ДП дулцсан ч юм уу. Гайхамшигтай хүмүүс юм аа. Татар шоу шаардаа атсан яг. Зөөд. Ачигта шаачжээ. Аа ингэж боччих шааж байгаа чи яаж ач. Ямар аимшигтэй мөө хүмүүс үүд та. Мэппэн дээр бүр нэг ч ваар даалгах үүд та. Байлдахгүй гэж юм аа. Аа. Яагаад чи вино цогтөг шатсан маа.
Мянган Баатраас очиж мина зөгч мөгцэн шийдэж. Яа амар тоо яваад байна. Бүх юм бурааг нэм авч. Маатата. Оо за болсоо. Ямар гоёста. Аа ямар гоё айтэн үтэй. Нэг ансас. That. Dude, you're so fucking slow. What the fuck? Yeah. This people. Гал зурлаа бицтэ. Ямар мо бицтэ нар бид нар. Шагаад байгаа энэ слатар мслата. Слатар гэж автом автом. Тайван уур бийг зөөн, нуул мэрэг зөөн, си догод битгэн нэг зөөн. Аа хэлтэн. Би өөрөө мооч гэсэн эдрээс л хэлдүүл юм байна. Ашаан гэж айлчраад штэ. Цусаа шачгаа. Рэжиг авахлал тэгэл бичиж хэст. Айлч роо цох гээд байна. Ой, бицтэй энэ мата заатайгаа дарчлаа штэ. Бицтэй тэг зүгээр ингээ хараа зогсчих юм уу? Эм шиг юм байна. Слатар нь бай бай хийч л. Бас гайхамшигт шийдсэн.
дүү хоол. Маа нэг хизээ гэртэ ирэх бол. Яа, үстэй бэлгүүгөө одоо илгэж болч. Би ч дог штэ үстэй. Энд мэн л гэж. Шчаг үстэй нар юу ч хийхгүй. Матад билд байдаг юм ах та энэ шүү. Пицтай яг юу их гэд зүгээр гүйлгэж шаагаад байгаа бол. Хотла шаац гараад байгаарэ. Toxic stuff. Yeah, shit. Oh. This latar level ig yaats im be 18. What? Yaach. А би бүр фармдахгүй ма. Дот тоглохоор энэ зөөлдөн байхгүй. Хүн биш биз да надаа атак атак өгөөш. Найлт дээгүр. Өч чөч байгаа л надад тоглол хажигддаг л да. За миний рейсэнд 8 дараал хажигддаг байгаа шүү. Болцоогоор амстай. Дээгүр явчихдээ. Ахгүй. Үзчихсэн хүмүүс лайк дараарай, баярлаа. Subscribe бас дараарай. Баярлаа.
Машама яагаад чим тэнд очоо могоо заогоо шаачл. Галж болохгүй мө. Яах гээд байгаа юм бэ бид нэр одоо. Намайг аалан маалт гэж бодсон юм байна та. Ааш. Ирэч. Одоо тэнд бас байлж байгаа шүү дээ. Ама гучэнэ мама мэнэг босон унана чамта бэзана бах гүндэ абракадабра сэмбот хинтэ яха сэмбот арата ху сэмбот папэна хасан хүсвэт долоо дотор мэн нэргэлдэ Аа, авто яач. Gotta feel up. Йоо, ямар сайн шидэж байна. Дот тоглол яг л тийрдгэл юм байна л та. Опц та бүр бүгд ингэ шидэж шаачих юм уу? Ма аптон зүгээр л яг л шидүүлчлээ шүү ста. Ха
стейж. Энэ үг муутай танд гашуудлын цуурайг дарна. Цэвэрлдэд авахуулсан зурган дээрийн дор нь ажиллаа өг хайш нэг. Хүмүүс бидний хэрүүлэг илхэр тайхын гацсан муур хайша дийлхгүй. Мэдээ зөвхөн л биш чамд өгсөн бүхний би цуглуулаа тэгшэнд өгсөн ташаал минь товруутай бэлээ. Одоо бид бид бүгээр хорвоогоо дуулах нь чаавс. Ямар моо биц та нар вэ? Үзэж гэнэ өгш. Яг наа тэрэд ихсэн чи бүгд гарцсан бах те. Ма тара дарцч. Наран ургах гараа шатсан бах те. Энд яг 6-аа павлаа. А то энэ яага цөхөө шаач байна. Яа зүгээр л хидээд идэх шатс. Та энэ минийг аваад амар тэр их шаачлаа шүү. Ямар амар туу яваш ягатай нас. Ой. Ийм дуус яана. SoundCloud-аас дуудаасан чи ямар амар плейлист бэ? Стаад дээр ицхүү болсноо цохош янас. Ni
нэг яах хэрэг байна. Чи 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 та. А за жижи та гэж Шакен байго ёо пицца турметр цогч байгаа л хажигдчихдаг шатс. Юу дутлаа гэж турметр цохоо шаач ба пицца юм. Ямар тийрч ийнэ. Амтрлаа би тондр тоолн нэрсэ хүмүүс тэг тоолн миний хамт энэ жоохон зэрм болохоор тэн тухаал. Баг цухаас сана цаг хугацаа байгаад дор зэрм миний хонгор хаал маань нүцэг гэрдэрх бол мэс үуч их шат зэрм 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 наадаг ясан зэмтэн дэр наадан тэгэр хэлэх үгэ бод. Мен чи нэг мөр рэпер биш би техник мэс трэп бич аман энэ дэ левел ю ноу what the fuck is up. Нис амар л хийлт авлаас. Жохо геолог чиг нөчө шаан. Анда шит бурхнаар биш нада баахан. Төмөр зам. Миний зүг зүгээр лээс. Эрх хоох бай орохош тар. Чигийн үсэн тавд чар. Дог стайл сам нохо хор. Сагта гац биш мэдсэн биш ч бар. Крэп ротин эсрэг энэ хама битнэр эр. Паптас ташаж энэ. Бипи шидэд байхад хаччихдгүй шатс. Европ мэг 2 цаг гэж.
Нэрэг мэнхур шийж ирчихээ. Чин зураг дээр бүр амар шидсэн нь. Яр цөхө холмар байна, чи ямар байна, бүгд болно. Чи ямар байна, бүгд болно. Дот тоглохгүй гөөв тоглохмор санагдаад шагадах юм. Дот тоглохоор ялцчих аймар тирээд. Сүүлийн хитэн гейм хожиж байгаа гейм шидэлч. Энэ Европ биш баг наа 2100. Европ 2100 ч аймар өндөр аймар. А гуште наа бол 1500 гэсэн Европ л байна л та. Европ 2900 Аз 1200 болсон гэж юу? Тэрс амар болсон гэж юу? Алки офлайн юм уу? Яа биш. Concoction шидтгөө алки чагш.
би бүр амар боолчжээ. Яаж ч дота тоглож чадхаа болцсон биш. Ай ми бас хаалаад болсан гэж. Big bag that's all I need. Big bag that's all I need. Make back that pull up in. Нэг фикселчлээ анда, нэг фикселчлээ. Мауса дарж чаддгүй би бүр. Чилээ цоцон тосч төрсөн яаж би мартаж чадах билээ. Зүтэн хүртэл чиний цараа заавал станд болох юм аа. Хэсэг хэрсэн хэрүүн нэр ингээр усөл бэ сам бэ хүснэ сүлсэн яр усөл нэг усөл.
за би өхөө шаац. Чат гарч ирэхгүй. Тэрийг яндалчих л өхөө шаач. Чаа он байвал нэг коммент ичтэй гайс. Би коммент дээрээс гарч ирэхэд болчлаа. Бүх комментнууд гарч ирэхэд байлаа шээч. Тэгэл мэ коммент дэвтэрсэн гэж ёо. Бачор ман надад намайг гэр гүйлж чамсан бүх өнөө хангалтгүй чатаа цуг байх мөнгө байхгүй аргагүй зарлаггүй амьдрал гэж байхгүй харамсалтай уваад байх дарам та уучлах талтай байсан очив чамайг анхаарсан анхаарсан та анхаарсан хэвчээ уучлах хэрэгтэй зонгарч гарсан амай ботар үлцэн намай хай Сон нөлөөсн дэлсөө олон удаа
та танилцсан шүлэгч найрагч дуучин залуу одоо бол дандаа өглөж хадаж чирүүлгүй залхам буцаа тогших цавч гардаг холсон хаалга намайг надаа яж мартаха бити заалга Миний гар хатуу би жоохон хайртай хүснэрээ байдаг ч хүснэ хийдэг ч ямар ч үгүй хийдэг ч дураараа байгаагүй би яахгүй чамд одоо би байхгүй үр зүйл надаас асуултгүй хүзүүндэг зүйлтэй зүйлтгүй ахад суулсан аргад гэж үзэн хэрэлдэж дуусгүй лай лай захиа дуусаа чамаас авлаа ахад чиний хайрт хийдэг байгаа лай лай байгаа энэ зүйл биднийг дуусгасан надад чамаас үр зүйл үг нь үнэхээр юу ч байгаагүй Чамаа сүр хүн байхгүй Намаг их хүн байхгүй Чамаа гүйц хүн байхгүй Харин одоо би байхгүй Сансар түзэн өсөг шиг чиний нүүд Харах дуусан батрах юртэн зоо би нэч үхгүй Ой, альчин дараг надаас бүтөм шит Код ин монгол хэлөө юу вэ? Биш лөө. Монгол юм шиг санагдах юм. Станд болчих чамаа би. Бацаан босд цан толгох нь дантан. Йо бол цанаа дингэр ганц. Жаахан байвал коммент чэд нөгөө ч төгөө гож байна. Яа коммент хэсэг болохгүй байгаа юм шиг санагдах юм. Урга хайлгаар юм бичсэн чад нь бүгд алга болчихлоо. Thank you.
Хай, а, коммент болсон юм шиг. Хай, хай. Ойлаа. Миний коммент бүгд алга болчихсон. Зөвхөн миний бичсэн юм гарч ирээд хар юм. Заахаа айгаал ажил. Айгаа да. Өнөө чинь нэлээ. Хүүшээ үдэн дээр чинь нэрчлээ. Ом хомгүй намайг чихээд улаан баатраас цухтах шинжтэй. Үргэлж тэгшхэн. Ох. Яа бодтой. Аа багалчод аа. Болцлоо одоо харин болж исэн юм байна. Ойлаа. Гизээс сургаад чигэд. Ямкинда тигээд зон. Яг одоо сэзон орч мадафака. Нотдохта нотдохта хүчин дууга өргөн дуули ээ. Аа дахиад алчлаа. Төнөн ада мэн нанга газрын хөнөн. Онтер нотгийн дэнхтэй нэвс. Байгалийн чимэг нам шиг зөөлөн сонгон тухгүй чамаага хөөлн шүдэн нөтгөөд байна хонгор би зөөлөн унах дартай би хонгор бор зөөлөн фотосохор зөөвж хөтөөгийн байсгалан гонг хөөгдөө чарарста том бүкстэ ханга газрын сайхны гян дастар чи нацд орч портлотон цууч харсан юм шиг миний нутаг дэлхийн дээвэр дээр гарсан юм шиг чичиг хоо ёо алхгийн ямар бүдүү юм залус лайк дараарай шеэр хийвэл баярлнаа subscribe бас дараа баярлнаа баярлаа. Энэ үзэж байгаад баярлаа. Наад руу гоё дуунууд явуулаарай. Копирайт хөл. Яг юу сонсоо мэдэхгүй жоохон паниктай л байна шүү дээ. Маатад байна шүү дээ. Гол сонсоо. Йой.
гэсэн тий би үчигш. Аа юу гэнтэй авцсан юм байна л та. Ховцосгүй нүцгэн ховцос нь үлдсэн. Мэдхгүй нэг рэпер Justin Bieber. Yeah, I will fuck you tonight. Энэ үеийн Сережа бүр аим шигтэй байсан гэж юу? Аим шигтэй. You buy VKB killed them. You share them. Я вот
гүрүү бас уцаа видео чат дээрээ цэргүү эсвэл нууцаа най зөвхөн нууц амраг гихтэр тэгэ болцооны дараа эсвэл үсэт Я зэрс өдөс өсөх гээд байгаа юм л. А би цахаса өмнө идэвч. Лайлагуд зарлагийг зөрсөн хэрсэн хайрыг хүрсэн үнэрсэн сүрчгэнд намайг уучлаарай намайг уучлаарай бүсгэмэ чамаг тоохгүй болохоор үйлсэн төлсөн сэтгэлээр чамд доо хийсэн за эц тавьсан гэж юу орж тоглох болгонд ажигдаад байсан би тооч чи үзтгэл юм бас сонирхолтой Ugaat байх дарамтай, учрах тавлантай
байсан учир чамайг анхаарсан. Анхаарсан та анхаарсан ахди учрал ирээд дон арчил гарсан амай бодар үтсэн намайг хай. Эмэмэ бодох цаг болсон цэждэ үсний цогтой би. Миний гацгүйдэг юм бол битгий намайг байн байн учрал. Орон сайлах чамад хуйныг нэмч фүү. Болчир сэтгэлийг мөн нар цаараа чи өгч фүү. Дахиад залгах гэж тасалдаг хайрал цур. Тэж явуулах гэж анхнаасаа гаргаараа бид байрал цур. Илдрээ чунан үнсэх гэж ирэлдэг хоёр гору. Баярын биш хомсон өлөм сэтгэлүү олон удаа норвуу. Ах чамтай танилцсан шүлэгч найрагч дуучин залуу. Одоо бол дандаа хөглөж хардаж хэрүүлгүй залхан. Намайг надтай яаж мартаа битгий заалга. Nick for life. Yeah. Эвэр дэрмэштэй ч гэж. Аа, бүр үндэ ингээд нэг плейс гэсэн юм уу тавьсан байдаг гэсэн. Биний гар хатуу. Би жах хартай. Энэ хоёр нэг айлт, энэ хоёр яг парти л юм байна л да. Би яахгүй, чамд одоо би байхгүй. Үр зүйл надаас асуултгүй, хүзүүндэг зүйлтэй зүйлтгүй. Ахаад суулсан аргадах гэж үзсэн хэрэлдэж дуусгүй лай лай. Гай гай ла ла гай гай энэ зүйл бид нэг дуусгасан. Эх юм амар пикт би. 5 seconds remaining. Би эти автан зүгдсэн нь. Ягаар та заач. Yes.
Himmel Tums, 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 тэл хийж миний хийхтэй айлтгал хий тол шиг дансан үтгийг үстэй тэл хүмүүсээс дээр энэ байдаг хүмүүсээс тааж байгаа тоо босон тоотой хүмүүсийг өөрөө сонгосон хүмүүсээс сэсэх хий бүчиг болгосон хүмүүс би сонгох бид тийм юм уу яг шиг шаарсан хүн шиг хайрч бол миний оч ширээн дээр хөдөлөд ирэх ширээн зог надад бичгээд бичгэн замдаа бол би мэши хийх цацхайг ухаан цааж хийх цаваа да би яаж Маран ямар дуустдаг юм бэ? Бизнесээ их хуруу удаа үлээсэн юм шүү дээ. Ага дуудахгүй байх та. Тэр дуудахгүй байна л та. Танго please. Гэрнад байхгүй юу? Яа. Гэрнад зөөлөөс нь чадсан гэж юу?
Ярэ, амир туу яваад байна. Sense of music, call out my name and it's time for execution. I stand up, circled by hordes of other people. Doesn't matter who you are, I'm gonna make it lethal. Hands in my pockets, roll over my head, looking up like I'm gonna kill you dead. No matter what I say, I have to focus on my right. My animal instinct is the power of survival. Stare me down, let me stare right back. I'll be ever so shut ya. Insomnia. Was hier gesteckt? Juhu, hier geht es so schön. Ja, was ist jetzt mit dem Geiber? Jungle Item, Item, Start, mein Erster. Харин тэр бол нэг найз. Эсвэл найз. Батэш Just season has on our own guys.
Оо, виселчдэг өстэй. Жанип би кокур арахча хоёр шиг сурах гүч. Гэвч одоо хүртэл байдгүй усан нотралтай гигэн цаг өглөө бүр сэтгэлнийг л та. Гинжина хамгийн сүүлд зогсож байсан шиг дээрээ навай баталгаа. Нагаа сайн байсан уу монголчуудаа? Итсэж байгаа хүмүүс нь юу ч хийхгүй байна оо. Амир ичимхи эсвэл наг оруулаа яг өөр юм хийж байгаа хаа. Би тэгсэн чинь гигийн цагаа өглөө сансаал дотоо дарилж байна. Ой. Зят. Ваа, үсэрч мүсрээд намайг аврахгүй юу? Зат. Тэрл газараа сонсож, тэрл газартаа бичдэг байсан. Одоо харин нэг дуулахч шүү дээ орж ирээд. Дуулалтаа л та. Би тэрл дэжгүй юу гинэ. Өмнөх гейм хайцсан. Тэ арайгааг бас. Baby, hold me down. Ow. Ow, I like it off. Juch baga sound. Words from now. Таад үзэж байгаа монголчууд байна. Баярлахо. Дөрөв үзэж байна. Бүгд баярлаа. Хартаа шүү.
тоглох нь арай өөртөө те. Ганцаараа тоглох нь өөртөө л та. $107 болсон байдгүй. Харин $107 болсон байлээ. Баярлаа. Subscribe хийсэн хүмүүстээ. Наа сэрхэд хэвэл 103 бор байсан. 106 ачлаа. Өчигдөр бол өчигдөр ямар ч тач 100 үрээд 103 болоод бас. Чиний нор удаа шагаар байх юм. Baby I'm down. Чамдэртэс нарой раун. Шпиртэд энэ дөрж цөлөр чинь би уу ухаантай сайхан юм шиг. Тэгээд гэрээ өмсөө. Good. Чаа их сүгжиж байхад итгэрэй хүмүүсээ гэдэг хандлагааг нь шүү. За уучлаарай. Үнэн шүү. Гэр ухаантай юм бид. Йоо би энэ гацчлаа. Аа. Чи Тохио ойлоо. Энэ Тохиос амар дуул шүү. Бараг трэп англино. А трэп. Англины арай бүдүүлэг үйлдэл. Англио парт авирч юм уу? Матач яс нэрэг ш. Матач тэгэл байж л байгаа ш. Матач яг ш. Тэ байж л гэдэг. Гшиг. Болно ахаа миний монтаж. Ус зүрхчин цохлоод байсан зүгээр болсон юм. Зүгээр болоогүй. Одоо яг тийм мэдрэмжээ мартгаал тоглоо л. Гэтэ тийм мэдрэмж байсаар л. Надад эсвэл нээ эргэн тойрны нэг хүнд сони юм болж байгаа хаа. Чи зөвхөн миний ахаа. Why nobody buy hand on lion?
ганцаараа золиорсоор байгаа таарах юм байна. Босод үзэж байгаа хүмүүс нь ч юм хий. Би ямар ба лоот юм шүү дээ. Би бас ичим хийл. Би мартах билээ. Хантас мууч бүри. Таац намгийн үнтэй. Хайрлаж явдаг хүнтэй. Хайрлаж явдаг хүнтэй. Би бар стримигээ дуулаад хөвцөлөө хийж байгаа болоо. Вау, хоёр хоцсон айц. Эднээс хашаа зэгцэн. 3 сарын 9-нээс хашаа нэг ч хажаагүй. Сар бараг сар 8 9 тоглохдоо нэг ч хажаагүй гĩш. Хэлж явдаг чиний дүрийг. Эй. Би мартах билээ. Йо нэг хоёр гурав. Эгүүрэ би орж ирээ гараад байгаа юм болоо. Ямар тэнэг юм ороод ирвэ. Ха ёо гэж хайрлаж явдаг хүнтэй. Яа гурлаач. Тэгвэл за өөр ямар тод болох вэ? Найзууд минь гिचи. Найзууд нь гिची гэдэг дуу байна. За болчихоо мэн carry тоглолцдохоо. Хин гиндэл сайхан бачна. Ада. Nick for life. Ролд ч гэхөө. Уул байсан хамгийн сайхан үеүүд нь хамт байх байсан аз жаргал тэхэл надад амт өгдөг байсан. Надад нох нот байхгүй, надад чамаас өөр юу ч байхгүй. Чамгүй надад чам шиг ганц чүүхэн байхгүй. Чамтай чамгүй биш цагийн дусаа дүхэл өлгүй. Гэхдээ би ингэж үхмээргүй байна. Гүй надаас болж асгаруулсан нүлмс бүрий чинь. Ой өөр хүүхдийн хорбаа сөхөд сөхөрснөсөж гүй. Бидний цаараа биш сэтгэл төхөрдөг зүрхний юм шиг цохилдөг миний өгүүлбэрийг чи дуусгаж өгдөг чиний хөөрэг бусаад ир гэж ойрлох засаагүй бол ингээ төрөг baby miss you би одоо рэп юм ааш стривистэд дуулж байна шээ байнгашдаг газраа очи байнгэдэг колоо эдэй Сэрдэг цагта үнти гэхдээ энэ удаа хамтдаа Өөрөө бүр маргалди Хаарлгүй өнгөх байсан Одоо ингээл нэг кас ав штэ Subscribe ка стрим чи үздэг юм үздэгвээ Тэгээ чи тэгсэн болохоор надад чи таалагдаж байна түүний хэн тэгснийг мэдэхгүй ч түүнд би баярлаж байна тиймээс чи өгдөг хэрэггүй амтрал урагшаа хартаг арагшаа арах дуртай болохоор ихээхэн төвчээрийг бардаг чи изээж байгаагүй юм шиг ганц удаа байсан юм шиг би изээж байлгах дуртай намайг ганцаар дуусан шиг харин надад эзэнгүйш ганцаараа биш гэдгээ мэдсэн ч ганцаараа гэдгээ мэдрэх муухай юуны төлөө амтарч уучин надад сүмэн байсан ганцхан удаа Би яг тэгсэн шиг кэш тэгэхгүй чи яг тэгсэн шиг чи тэгэн чи өөрөөж мэдлгүй тэгсэн биз дээ хизээш тэгээ гүм шиг ёо баярлаа аа шиг
Ми концертыг үзсэн хүмүүсээс лайк дараарай урамшуулад. Концерт хийвчээд хараа ямар өтөртэй. Дөрвөөч. Тэгээд чаарай дэлгэлж хүнийг шалахгүй. Наа шалаарай. Баг ашта газраа чи баг идэг хоол идэ сэрдэг цагт амти гэхдээ энэ одоо хамт та нөхлөмсөө гартал ий нээлтээ маа авкалцаа кичи I listen to sorry. Би цэцрийг заамаар баг. Аа тэгс чэг энэ варт тэгвэл. Арэ ёо ласт чинь. Хаяа би харуусан үлгэрлэн суух нь би. Ару сохонч би хамби могэн хи эчүта сонсон хүнтэ хама гуру гахи бүхтэн ивэ эмбрил 6 талтай шин гази тогломч хилээл гүмнэс ч дотор чи биш хаалгаа зүгээр би зүгээр хаалгаа байлж чадаад байсан. Алиг нь сонгох бай, алиг нь сонгох бай. Хаяа би харуусан үлгэрлэн суух нь би харуусан ч би хамгийн богн хи хажуудаа суусан хүнтэй ой бэнтвин ой ааш өөрөөртөө яриад Вау, таван лайктай. Наг дуулсан дурамшуулсан гэж юу? Баярлаа. Тэгвэл дараагийн дугаа тавьчих л та. Аа. Тэний гар түрэх гэж үр цайн. Харс туул орхоод би дууштай. Таван лайк гэж гарч ирж. Оролли чин нөө шигли уртар Зуура цохихгүй мө Мэдрэм чин үрд болохоор дахиж уулзах байсан Түний гарт өрөх гэж үрцай Цохооч ээ бэлиад Баярлаа Өхөсн чиний эксэр зогсон ч би чиний далд байна. Юу ч бодлого ямар ч бодлоо тайхгүй байсан ч. Ямар ажил хоёр гараар хийж байж л дуусна. Арвагийн хачирсан ногдож чадахгүй сэтгэлээсээ чиний бай газар миний гэр би хэр би өдрөө чинь нэгтэйс өртөл. Юу дээр нь түүний гоораа хоёул өрсөлгий. Миний хэл бай, зунж бай, үүлч бай. Миний байгаа цаг чиний зүрх чинь зовлон бэршээлгүй зөвхөн. Арстуул орхоод би дууртай хэлэх үг хэрэггүй. Уруул чинь нөө шигли ууртаар. Билэг эрэхтэн. Өрд нь олзж байсан мэдрэм чин нүрд болохоор дахиж уулзах байсан. Уг нь нэг нь үзэл байгаа юм биш.
Ягаад юу хэлэх байгаа юм бол надад сайгаад магадгүй чамаа сайж байх. Тэгэх. За тэгвэл амтэл бол миний чамтай хэсэг саадхоочин. Шат бүхэн доошилж байл ди важин газар доршин. Сасарт нисэхсэг сэг хоёр аваад дэлхэн гай зовлог гэдэг гарах хэзэн гавтай айлах мэд. Нэвц варт гэх та. Варт гэдэг юм. Айш. Наар гоё. Копирайт гоо то явуулж байна шүү. Би ямар ч юм копирайт гоо то олж чадах. Тогж байгаа болохоор яг юу сонсгоо мэдэх. SoundCloud-аас зүгээр random дуунууд явуулж байгаа шүү. Дургууд ч нэвэл хэлээрээ. Орстар алдсан гэж юу? Түүний хайрт стример болох нь бүр гинэ. Юу ч юм бэ? Надаа хайргуу гэж юу? Дэлгүүн таартай коммент. Ингүү тэнц хийчихгүй штэ. Йоо, ямар амар мэсэлт юм бэ нэгэ. Энийг цогч болно штэ. Can hit. Тал талаас нь чангаас нь ч байранда байна та хариулахгүй байсан. Яда. Хутлаа гэвэл анхааралтай. Аа үгсний чинь жалах доов. Лайв дээр орж ирээд навчихаа гэдсэн залуу яаж вэ? Кашино. Кашиог нь эхлээ үзчихсэн. Гэдэг чиний бодснаас өөр юм би. Who you think you talking? Watch your mouth be trippy like this. That's about me. Thinking all because of me. All I do is. Oragon past. Baby, Kaishin гэдэг нь штэ яах вэ? Кайксин. Маш тайван босыг би цааш тайван. Би багш байсан бол чамд эф би шааш тайван. Ажлаа хийсэн бооч хой. Алт анхныр нь. Йоо, ямар амар мэсэлдэг аа яа. Даалгач үгээр унах. Амгийн дам мэрэгчлөө. Чиний мэрэгчл. О тийш очиж бүгдийг наалах уу? Энэ чинь миний дайсан болох юм бэ? Аа. Таст.
Би хүний алсаа. Quelling Fleet авах гэсэн юм шүү дээ. Нэр аюутай гейм. Айл натуртайг одоо л мэдчихэж. Хай би хэн оли? Лемитай. Йой. Хоёр бред бэнд авчихо. Стаплч яолн штэ. Сүлийн удаа. А нуэнэт. Йой. Чивхэл амдэрлийн биш алтгаа. Саунд клаб дээр оппозит анхаалын байна гэж байх уу? Нэг анхаалын сонсноо. Опешт. Бэмэд болохоор хамарны доор гүн гохор байна зүцээч хэсэг бас нэг боор би зүгэрлж мэдэрдэггүй баймаар бат гэвч амьдрал үнэн ар би хизэний гэр эзэн шиг далай гацуух вэ хин чирэггүй нов шиг хиламар химлээд л байдаг хэрвээ хизэж би эргэж ирэхгүй бол чи яах вэ хэнийд дүрлэгд байгааг мэдэхгүй төмөр нөөлж Эсээрснес чин болоо дотор нэг л бүглүү байх юм. Айг хоол нь яг уу айгууд улаах л байвал. Биштэй уцаарлахаас на тухаарах гэд нэг үзээч үнсээч. Ай хоёлаа ижил хөөстэй те. Йой юу гэж юм бэ? Йой. Ижил хөөстэй те чигч. Би ч юм хэрэгтэй хүмүүн үү хин нэгэнтэй заавалт үсэлт өнөх хэрэгтэй юм уу тэрийг гаралта тэр дэгэж байна. Тэгэ чи. Очлаараа харбу би хил дусалгүй уучлалгуулаа өгөн ноён нөрөнд бүтэн ч өрөм харин хогор ба. Гэж талууд хэлдгүү шиг нууч байсан уу? Лайк дараарай гайс. Галдан хүний хамгийн дүүн. Ижил хөөстэй хүмүүс нь лайк дарчаарай. Баярлаа. Йоо юм. Ис мөсл левэлтэй агент ортоос гараад ирэв. Тэс ч маах бүгд баг гэсэн лээ. Заг чи их юм бэ? Хойл бэлгүүнийг яаж шалах вэ гэж яалт. Өөрөө би жаахан л үс яалт. Наа заав шалах хэрэгтэй гэж. Гэхдээ
K-G-O-O. Эцэн хаалтай над сэтгэл рүү нөнгө их хэмжээгээр ялгарах стресс шингэн. Өөр юу их юм гинэ? Лангу эмгэн болохоос нь мөртөж түнтэй хийсэн танго CS байсан бол ядч үзэж яахгүй. Яавал энэ баг CS шүү дээ. Чүн хүнжил шингэл хөхөн хөргөлөлтөд түүний карлаж хөхөнг ууж яхад лайв стрим дээр хүмжилтэй нөө зээд яа одоо хүмүүсээ өөдөө тайлгч болсон гэж яа. Амар олоо аглер нүдтэй байна гэж чи биш би өөдөө тайлж байна үнэндээ. За за. Энэ хөөрхөн биш ээ нөө. Миний агцсан баатар. Баатар. Лемитай войвон. Өөр нэг зүйтэй очрон дээр хэвчээ төглөж яхад үзэж үзээд. Найзад руугаа шеэрлэлтээ. Энэ ингээ дота тоглодог стрим хийдэг хүн байна гэх. Ийм хүн байгаа шүү гэд. Ичээд байна чи муухай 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 орлоод чи. Ямар дуудаас чи мэдхгүй дуунаа. Тэнэр үед адилхан юм байл. Хүн шиг болцсон байж байна. Оос тэг нь штэ. Сүүлийн 2 гейм ажицсан юм чи. Это fuck it up. Түүнээ реакшн хийд видео хийдэг болохоо гинэ болноо. Money money edit мэдээд ээж мэдхгүй би. Арай альбанд хүн амар байна. Модератор 100% сафтай шүү дээ юм яриадах. Ви реакшн влог гэдэр хийгээд эхлэл хүмүүс үзгээ болчих واخ оо. Наг попрод байна гээд. Эсвэл зүгээр дотоогоо л тоглол.
хөөлөө доош нэг буруу байж гэж гэж байгаа гэдэг. Тэгвэл ирээдүйд юм шүү. Яа л та. Чаг бэлгэнэ гэдэг нөө бэлгүн гэдэг нөө э байна уу арт гэдэггүй. Вивер ямар таа. Бру типи. Get primal. Энэ дог ямар их сасч байна. Дүр дуугаа болчихоо. Chill time. Рэч, үнэ цохгүй мө. Цөц. Ана чи нааг ямар амар чүргүй юм бэ гэж бодож байна уу гээ. Яаг. Амар бичээд байгаа бэ. Би зүгээр энэ дота тоглож штэ гэ. That's I heard song гэж. Your enemy's middle tower is gone. Яхлаа амар бичээд байна. Зүгээр юм асууж байгаа юм биш. Амар асуулт байна аа. Ямар дуу сонсё гэж бодож л үгүй. Ямар юу ч хийхгүй байна. Нэг дуу тамир. Ямар дуу сонсоо. Боро ширн чиний цэш толта надаас чи холдоо. Нэг талда мартахгүй хилээд идгэхгүй байна. Зөөс талда нэг талда мартахгүй хилээд идгэхгүй байна. Надаас чи болдог сүлийн мэд юм бла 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 гэдэг. Ойс та байлаа. А би ч бас мэдээ бичсэн шүү дээ. Нэрээ би ч мэдээ бичдэг хүн те. Эм бүрхсэн. Зүгээр л хайран оо маах бүр алдчихсэн шүү дээ.
Таван үзэж байгаа нэ. Лайк дараарай, subscribe хийгээрэй, share хийгээрэй. Баярлаа. Маш их баярлаа. Баа марси 18 л хэлт. Ямар тоо вэ? За энийг сонсцгаа. Эн дээр reaction хийцгээе. Вау. Эмхтэй артист байна. Вау. Симп охны тухай дуу байна. Тэр амар симп охны тухай дуу байна. Эмхтэй болохоор вау гэдэг юм. Эмхтэй артистийн дуу болохоор вау гэж байна шүү дээ. Монгол ер нь нэг их ингэж өгөлдөг эмхтэй артист байхгүй шүү дээ. Маах энэ үхцгээч чи. Эмхтэй амар симп охин байх шиг байна. Тэгээ нааг өгүүлнэ гэж байна. Ахаа хожиж ийн гэсэн шидэд ихлээ. Комментэрд нэгтгээ байлаа. Илгэд монголчуудаа сайхан хөгжсөн гэж найдаж байна. Бага өдрөө сайхан өнгөрлөө. Шинэ өдөр сайхан байна. Ямар фрэндли хүн бэ? Аа тийм. Бага өдрөө сайхан өнгөрлөө. Шинэ өдөр сайхан байна. Маш гоё үг байна. Би бас тэгэл яа. Тэгж хэл яа.
Razor. Тэгээ хэлсэн чинь бүгдээрээ гарч байгаа нь харин тэглээ. Чаг хүмүүсийг гаргачлаа. Аа гаргачлаа. Эс хүмүүс чаа гэж намайг үзэж байсан шээ. Үлээ. Ичээх оо. Лэсэн олон одод дундаас Аа, бицтэй, энэ бицтэй нарыг яагаад заавал ингэ хэрүүл хийх гэж шаагаад байна вэ? Хүмүүсээсээ дийлт аваадах. Баар цагаал явчихсан ягаад ч юм яга ухэд төглөө гэж хэлсэн.
Би одоо тийш яаж очих юм бэ? Би сапл чадна шүү. Хүчлээдэж нэмэргүй гэдгийг чи би тарих хийхэн сайн мэднэ. Дэрлэдэг дэг байх орхон царай хүмүүсийн гяран ямар ч үнээр хамаагүй очихон чухал хараанаас баран Пилнес таран Амдрил босох уу гадаа дараа айлах Okay. Remove the link and you have. The boss. No, my
битгий татж чанга зүгээр тавь явуул орлож байна би чангаар өмнөх үе болов холдох тусам манзаар ойлгож ирсэн надад үлдээш намайг бүзаво ядаж өрийгөө бото намайг битгий татж чанга зүгээр тавь явуул орлож байна би чангаар өмнөх үе болов холдох тусам манзаар ойлгож ирсэн надад үлдээш намайг бүзаво ядаж өрийгөө бото Энэ вейврийн дэмэж хэвчтэй юу вэ? Хүү наавчиг байгаа мó байсаа. Та байхгүй гэж. Хачиж өгнө үгүй наа хачих байна. Гэтцээ. Хожил миний талд байдаггүй гэж хэв чинь. Би бол хажигдагч. I'm a loser. Was ugly. Ах уу дэмэж бол бүр солиотой л Ал. А наатгаалт чи яаж зоочлогч Let's get it. I don't have banner, bro.
Go TP home, ulti ka na lang. Go TP home. Ноо чиг буцаад ороод ишгүй байх та. Хехе. Чиний MR хэд болсон юм бэ? Миний MR 6800. Ааш. Йой. Ember. Let me infect. Мэдж байна би ихэнд хүнтэй газар бидэнд сумартахгүй би найтайха. А нууцсан ш нууч мууцсан шээж юм. Угасаа л 6 минут амжсан шттэ. Тана орцсон. Дэр токсик. Төрөөгөл байгаа л да болог ш тэгээс ямар ямар яруу юм амсаа ах тая хая 60 секунд багтэн хайр гэж юу гэдэг мэдэрч үзээгүй тэн хаагсан going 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 on ё хай чи тэгтээ хэмбэ урга компост ш тэ хи өндөр гэж юм болчихоо. Энд ч нэ дайл гшиж. Нааг өгөх гэж байгаа би байг штэ. Шүү миний фэн эсвэл бас моёо хэлээрэг. Яа. You get self confidence. Нөгөө мод хазаад байдг нь билээ үг нь. Гэхдээ наа чи урга компост гэдэг. Мод аддаг чи оршихоо штэ. Чи бас ургааг асуугаад исэн биз дэ. Байхгүй юм байх та гэд. Чагаар хайгаад асуугаад исэн ба ургаа. Аа заалт би энэ хоёрыг хөлцөөлөд байт юм байна. Аа бэлдрийг хөлцөөлнө гэж юу. Оо намайг өөр хүн гэж бодолоос байна шүү дээ. Намайг угаас хин асах хөлтэй. Яа. I don't need edges, I need my arms. Овон төрүн лайв дээр байсан залуу. Урга амар царайлаг шүү. Тэ мундаг дотод огтдаг гэж байгаа юм чи. Нэг хийгээч. Би царайлаг чи ургааг гүцэхгүй. Ургаа чин амар царайлаг гэж.
амар царилдагч. Гүйч гүйчтэй ургаа царилдаг байха. Угаас ургаа амар царилдаг. Монголын хамгийн царилдаг дота ч гоотын нэг нэгт ордог гэж байна. Яа болоод өгөөч үнэн шүү дээ. Вау, яаж хачаад байна би? Юу ч хийхгүй зүгээр тэнэгч байгаа хачаад байна гэж. Шүгэ дүрэн офшор хувцас нөмөр хотсэй. Би бүгд нэрлэж чадна гэхдээ ахд бүгд сэм. I don't wanna talk shit. Тэр чин та нарын лүсэл биз. Бүлээн сайлах зөвлөн боро хотын шнөр давхах. Хая ботн утнаар гар бэсэн зүйс одоо бодрох юмхийн тас чиний харах хүн зүгөр гэсэн ш битгий буруу төр би чиний нүдэн дөрийгөө түүмөр гэж бодсон сагуур тэд өд юм уу бас ичим хийштэй баяр нэрээр дүүрэн өдөр бүхэн шинжил бэхтэр одоо бүрхэж эхлэн нацик чи намайг устахыг хүсн би бараг нацик нараа үнэхээр л жой аккаунтыг имортл оруулсан байдаг гэсэн өдөр нүдэл орчихсон гэсэн. Амар энэ та. Өнийг нь л хэлж байгаа. Чи царай муутай юм дээ. Түн тэгээ дутлавыг 1000 хэлэл өнөн болгочихсон гэж. Царайлаг гэжтэй. Авчин хүсэл чамайг харах биш зүгээр л 100 грамм. Миний амдэр шатлана. Одоо үлдгүй готлаа. Тулын эрэг тэргэл саар. Миний сонсон бүний цаа. Аа алчин ус ярдгүй ахдаа. Хумсаа бутн хай хийс хэнтхэн машин зарагдаан. Чи 1000 удаа би хамгийн царилэг дотч гэлчих. Уусаа үнэн штэ. Монголын хамгийн царилэг дотч ингэж гэж байна штэ. Рэнк мэнк нь өндөр штэ. Топ мид плеер гэж байна штэ. За энэ мара харуулчихаад бисээ харуулсан шүү тарсан шүү харж амжааг байл яхтай гүнээ бүр бүгдийн айдл юм уу? Яа ойл та. Хиний айдл юм бэ? Би тоглохгүй. За энийг гараа тоглох та. Шинэ ч унтахгүй байж яа дөглөш шалгалтанд орно гэж байх уу? Болно шүү. Натур банд бол фаж явнаа.
уншичаасаа. Зарагаа оруулж стрим төл нэг орч юм шүү. Яаж нэг орч юм бэ? Хүмүүс минь тэнэг царайг хараад дагна гэж байна. Миний хатлыг анзаарсан. Алгаж байхад таарсан. Түүнээ царай мата штэ. Өнөө. Үнэс. Миний лайк нэгээр багасчлаа. Нэг нь лайк авсан гэж. Яг л би дургуг нь хөргсөн баха. Харилгаагүй хаа. Юуч өөс царай мат. Зунасарса борошиг. Инчиний царайг ирсэн лайк ярьж. Аа хэрдээ. Ягаад 5 лайктээс 4 лайктай болчихоо? Ямар муухай би үйлээ. Талыг анзаарсан. Яам гонхтой шин вэ тийм ээ? Би баг үйллээ. Бисээ мис клик шаачиж sorry. Хотл 4 хэвэрэл. Үйлч байна. Би үйлч байна гэд. Би үйлч байна. Би үйлч байна. Би үйлч байна. Манай өгсэй гэж. Талчинадас. Зураг болцсон байна шүү дээ. Яаж? Яаж зураг? Над тэр 4 бүр 3 гэж харагдчихэ. Йоо, одоо бүр 3 лайктай болчихлоо. Амарч хөгий навшнаад байна. Аа, хөгий навшнаад. Агс шинэцтэй. Гор болгочлаа та нар муухай юм аа болцгоод Thank you.
чи үзэгчгүйгээр энэ өндөрлөгт хүрэх байсан гэж байна. За тийм ээ. Нэг сав нэмжлээ. А одоо 6 лайктай боллоо. Баярлаа. Хайртай шүү. Та нар бол хамгийн хөөрхөн. Чэшт. Та нарыгээр би 100 савт хөрөхгүй байсан. Үнэ шүү. Чэшт. Баярлаа. Йоо, энэ бас гоё тоо шүү. You and I. Бүжиглэж үгүй энээрэгэд байлаа нэрвэ. Жок штэ. Миний бүжиглэж гэж байна. Right now. Хаан бооч хуу алах уу? Чи юу дүнк хуцаал энэ рүүгээ явцсан юм хта бат гэр дэвэдэгс зорол руу ямар эс жангалтар агаа тамаг энержигээ засчлаа гэмээс юм нэрчэж юм шиг болц. Өндөр ман атчаа би баг ухчихсан. Рэд бул. Чи нөгөө 1000-ийнхаа хэд дээр явж байна? Яадаг 1000 бай. Аа. Йоо, 108 сав гинэ. Вау. Ах хэвчтэй. Хүүхэд төчр хэлээ дээ 108. Наа гүхүүлч юм аа. Аа, Storm яагаад ч юм Pangolier зүр дэлбчих болж байна.
таата байна. Ё энийг авцсан биш. Ё. Тэрсээ. Лайк энэ тэгснэ элдэр тайтан тавтай болохоор хаач хүн алах боломжгүй гэж. Тэгээ storm за дуусчээ. Ингээ. Одоо яг юу чинь? Маа storm гэдэг за зэгших. Storm шиг сай зүгээр энэ TP MP дарсан бол за дуусчээ. Яагаад тест дууч. Амар сонин драфт ууса автер драфтараа ялгдсан гэж юу. Бүжлэх юм уу бэлгэн би юу би одоо ацаараа бүжлэхтэй а за дуусчээ. Стенд бицтан тийшээ ирээ даваг алгаш ачлаа. Storm бүр а хийж байгаа юм уу юу хийгээд байна бас. Тэсээ баг лайк энэ гэж үз. Та гейм ихлээл юм игээл эргэл харсан дууссан баг дууссан байна бас майстор мэддэ хоёр хэл а тат нэр натурч жангл зөвчдөг пангалер бүрээ бишгтэй шаач ягаад ч манай storm ялцчихгүй манай storm аа гэж. Маши wine
what the fuck. А 2 килтэй тэр энэ хийсэн гэшээ. Юу авч байгаа айтм ихний айтмараа бараасан бараас маш яаж. Мах ти дилдер тайтантай болохоор бүр ягаад ч орж авч орж аална болно гэж ядахгүй те. Айн бүр вист мах оо та. Зат. Ши яас дэрлэх хэрэг. Би натар угаасаа грифтгтээ авдаг батраа хаа. Юу вэ та? 39 шинц. Бараа бача авцсан байсан. Ямар төрөө үзэт өгөхгүй штэ. Эвэл энэ трааш ячих. Баг 4 килтэй дөрүүлэнд нь би орсон гэж. За 2 скан дараа шаачлаа ядчих. А тайк ог нээр бүтүү юм шít. Амин чаш дээр нь бүтүүн л.
хүрхтээ турс надад маргаш байдаггүй. Яа нэ дурсаг. Юу вэ найт? Маргаа шаардлалтай айтай хөвчл сайхан дотод та гэж шаардлалтай моо өгөөс. Тэ тоглоо гэж өнөө өнөө. Дотоо бас шал тэнэг тоглоом байна за. Чамайг л бодож хэлж чинь. Эсвэл самтай контр тоглоо. Таалуусан гэж байна. Оо, яг үнтэй. А? Пушин пи? А, пушин пи шинц. Аарлах юм шүү. Лайк нэ юунд бас чаал. Контр ч юм харахгүй байж өгөхэд л шттэ. А, контр ч хүн харахгүй байж харин хүн харахгүй байхад наалдаг тийм мондөг болчих. Маах яг үдээ comeback хийж болно гэж. Би харчаад амираа солио шаарчих. Үхэж. Үхчихтэй. Яг тэр моц хүртэл бид эргэж юм бай. Яг тэр хэрч нөр тэг шиг хүлэж бай. Авцсан байдаг юмстэ. Гэз одоо л хичээлээ гэдэг юм бай беби. Чи хичээлээ бити хий. Юу ч ойлгохгүй байж би үзчихлээ шиг. Юу хийж байгаа юм бэ? Эхлээ хийцгээ байгаа юм аа. Намаг энд үлдэх нэг шалтгаан хэлээ чи. Би ч юм таартай. Хангалттай шалтгаан байж чадах уу? Чадах уу? Ka-ka-ka.
vision тийм үү? What the fuck? Чатанд хүн байхгүй гэж байгаа шүү дээ. Би бүр өөрийгөө алдчихлоо. Мараа өнд өгчлээ. Амар үсөөд байх юм, та нар үсэж гин үү? Үсэж байгаа юм байна уу? Байна шүү. Солонгост байдаг хүмүүсэн ч болд юм уу да? Өдрөлгөн мах хэдэж байж лайк бүр бүдүүний хаал юм байна л. Бүдүүний хаач. Хан дөрв талаа үйлсэн шигтэй бодлаарал. Өдөр болгон баг мах хэдчихэж. А ямар анлак юм. First contact нь ягаад ч юм разар итер байх юм ямар ч станггүй юу ч хоёр фангөлэр нь бас амар азт шилдрүүд мөнтөж гэж хэд ч чаддгүй штэ би яагаад вэ Монгол хүн байж ааш Вай лайк бүр эсэтэ гарч ирэл дуусгсан. Ямар ер хүн шиг юм бэ? Лайк ин жирчжээ. Зүрхний хэлбэр
Шаси. Нэ, энэ яварс жоохон сонсоход хэцүү дуувэ. Танаар тэг сонсогдож байна уу? Одоо л амар сонсоход хэцүү сонсогдож байна. Ингэж хажсан чинь хажиж байгаа ч юм уу гүүч юм уу маах ингээд рошин контрол алдчихлаа шүү дээ. Russia control чинь Russia-на алдчихлаа. Тэр би ягаад би юу хийгээд байна? Нааг гонт гэж байгаа юм л да. Хил амч орооцолтод бүр яг юу игээд байгаа мэдгээ олчлаа. Би ачаартай Эдвард хурсын бүхнээс үтгэн найд өртэй. Үсэхгүй. Баастаа за дос өгсөн гэж байна. Хэрхэнийг харьцахгүй батлан амтэрлэч нь голтлоос араа шүдэн батлан хэрэгжүүлж явсан зам байхгүй. Ингээ бидний бүтээс том юмс бити яа. Намагач болтгүй. Бас хайч болтгүй. Ямж болтгүй. Би ихтэй хүний хамгийн ах ёстой зүйл. Би гоосахгүй. Үүнийг тооцоол. Яа ганцаараа смоклог үгээд байна ошч. Дарсан жоосыг хайта бодож гайхамшиг эсвэл гайхамшиг. Одоо юу ах вэ? Дивчин язгаар тавсан шинэ амьсгал шиг бидний байхад надад яг л тэгж санагддаг. Сэрэд хамгийн их болох зүйлч байсан. Яваа бүхэн чамаа галтаа хийхээс. Аа, стиг. Урга байна уу?
Орхнара. Нарын та байна уу? Ч юм уус бүгд гарсан гэж юу? Энэ гейм хэвчээ ямар сонин гейм бэ? Юу болоод байгаа нь үдэг гэхгүй. Thank you.
байгаль яг л түн шиг эргэтэн халуун гэнэ дэлдэ ухаасаа эртхэн харин ч үр зүйл ярил сэтгэл сэртхэн сэтгэл сэртхэн харин ч үр зүйл ярил сэтгэл сэртхэн сэтгэл сэртхэн on my way Маш шууд Рошан руу гүйж болоогүй юм байна та. Ногийн дага яаж мэдчих. Орсак Вай сторм байс Тэгэл үхсэн гэж юу? Чангасан юм хэдэн өнөр хөдлөө
Надасчээ. Магни маарч зургаад барах юм. Яаж байх байлтайч. Дулсан сэтгэлээ
машинда би наса машин мен тишэл явна чиний хатар хазад толлон жий шилхтөний эксэн лайк энд дай бэко амар шидчихдэг ст ах Раша энэ дааг ш
ч ч юу? Йоо. Ямар аимшигтэй гейм тоглоод ч. Яач очиж өгш. Өнөөдрийн байдлаар Монгол дахь доош. Айл бүр үнхээр сайн шийдсэн гэж юу. Айл үнхээр л сайн шийдлээ дээ. 10-0 гэснэ ээж спецтэй. Гэж явж байгаа та чицэх гэж юу. Йоо, ямар гоё гейм ажиж чо. Амар сайхан унтах нэ өнөөдөр. Амар сайхан унтах нэ гэж. Тэтэ ингээ байл л дөө. Үдсэн бүх хүмүүстээ баярлаа. Лайк зэрэг subscribe хийгээрэй. Баярлаа. I do like chamber. Ямар ч маш гоё гейм байцсан. За сайхан амарцагаараа залгсаа. Сэтгэл өдрийг сайхан өнгөрөөгөө. Баярлаа. 100 саб хүрсэн байна. Баярлаа.